Говьдын шагналт бүтээгдэхүүнийг Монголд тарьж эхэллээ. Амин хүчил нь элгийг цэвэрлэж, цусан дахь сахарын хэмжээг тэнцвэржүүлж, зүрхний үйл ажиллагааг дэмждэг болохоор би виткрасыг сонгож байна. Агарын бохирдол химийн элдв бодистой хоол хүнсний бүтээгдэхүүн зэргээс олж монголчууд бид хорт хавдар элдв хөвчлөлд өртгөх нь их болоод байгаа учраас энэ бүхнээс сэргийлэх өндөр ач тустай байгалийн гаралтай эко ногоон ургамлыг танилцуулъя. Монголд анх удаа өөрсдийн гараар тарьж ургуулсан улаан будаас гаргаж авдаг эко ногоон ургамл нь дэлхийд дахинд хэдийнэ танил болж өдөр тутмын хэрэглээнд болж чадсан байдаг. Эко ногоон ургамалд хүний хэрэгцээд 100 гаруй элементийг агуулдаг бөгөөд хлорофиллийн хамгийн сайн их үүсвэрийн нэг ба хүний биеийн эсийн түвшинд хүрч үйлчилдгээрээ давуу талтай. Хүний бүх хэд эрхтэнд онцгой ач холбогдолтой төдийгүй дархлааг дэмжин сахарыг тэнцвэржүүлж хорыг гадагшлуулна. Бүх насны хүмүүс өдөртний халбагыг усанд найруулан ууж хэрэглэвэл өдөрт шаардлагатай амин дэм, витамин, эрдэс бодисын хэрэглээгээ хангах бүрэн боломжтой. За энэ бүтээгдэхүүн маань бол өөртөө 100 гаруй минералуудыг агуулсан байгаа. 16 төрлийн амин дэм, мөн А, Б, С, витамин комплекс К1, К2 гэсэн витаминуудыг бас өөртөө агуулдаг байгаа. За тэгээд хүний биед бол хүний биеийн дархлааг бол гоо сайн дэмжинэ. Тэгээд цуснд бол маш түргэн орж цусны цусыг шингэрүүлж байгаа. Цуснаас хорыг гадагшлуулах үйлчлэг нь бол хамгийн сайн үйлчлэгтэй. Нэг цааны халбагт нундаг ногоон ургамл нь 1 кг 740 г хүнсний ногоотой тэнцдэг. Та хүч чадал, тэсвэр твчээр, эрүүл мэнд, оюун санааны эерэг өөрчлөлтийг өдөр тутам мэдрэхийг хүсвэл эко ногоон ургамлыг сонгож хэрэглээрэй. Таны захиалгын дагуу хүргэлт хийж үйлчлэх ба нэг сав ногоон эко ургамл нь 30 мянган төгрөг 30 хоногийн хэрэглээг тань бүрэн хангана. Та захиалга өгөхийг хүсвэл 8820 8050 дугаард залгаарай. Монгол улсын хөгжил дэвшилд ард иргэдийн сайн сайхны төлөө хүмүүнлэгийн ажил болон сайн үйлсийн аянга зохион байгуулсан иргэд аж ахуйн нэгж байгууллага, төрийн болон төрийн бус байгууллага, аймаг орон нутаг дүүргийг алдаршуулах Монголын шилдэг хүмүүнлэгийн үйлсдэн 2017 ёслол хүндэтгэлийн арга хэмжээг зохион байгуулах гэж байна. Үзэгчдээ Монгол орон даяар хүмүүнлэгийн шилдэг үйлсдэн тодорхойлох арга хэмжээний санал асуулгад нэгдэж, иргэд аж ахуйн нэгжүүдийн мэдээллийг мөрөөдөл биелдэг пэйж хуудас 91915840 99115821 утсаар хүмүүнлэгийн үйлсдийн мэдээллийг эрүүлээрэй. Монголын шилдэг хүмүүнлэгийн үйлсдэн хамтдаа тодруулцгаая. Натуршууц Герман, Австрийн боловсрол зуучлалын түүн энэ оныг дуустал зуучлалтын хөтөлбөрийг зарлалаа. Та Герман улсад 1 жилийн хугацаатай цалинтай ажиллангаа, орчинд нь хэл сурч тухайн орны амьдралын хэм маягтай танилцах боломжтой боллоо. Та зуучлалтын хөтөлбөрт хамрагдахыг хүсвэл Монголдо ердөө 660 мянган төгрөгөөр 3 сарын хэлний бэлтгэлд суралцсанаар аупер буюу хүүхэд харах хөтөлбөрт зуучлалын нэмэлт төлбөргүйгээр хамрагдаарай. Энэхүү хөтөлбөрийн дагуу Натуршууц боловсролын төв нь Монголд хэлний бэлтгэл буюу 3 сарын сургалтанд сурсан 30 хүн тутамд нэг азтанд тодруулж сургалтын төлбөр болох 660 мянган төгрөгийг буцаан олгоно. Хөтөлбөрт 18-аас 27 насны оюутан залуус хамрагдах ба хэлний бэлтгэл амжилттай суралцаж төгссөн суралцагчдын виз богино хугацаанд 100% найдвартай гардаг гэдгээрээ давуу талтай. Мөн Австри улсын их сургуульд суралцахаар сонирхож байгаа оюутан залуустаа их сургуульд суралцах зөвшөөрөл, урилга, ямар ч төлбөргүйгээр гаргуулах боломжийг Натуршууц боловсролын төв олгож байна. Та бүхэн Монгол дахь 3 шатны герман хэлний сургалтанд 660 мянган төгрөг төлж суралцсанараа зуучлалын төлбөргүйгээр суралцах зөвшөөрөл, урилга аавна гэсэн үг юм а. Оюутан залуус та бүхэн энэхүү ховрхон боломжийг бүү алдаарай. Бүртгэл 2017 оны 12 дугаар сарын дуустал явагдана гэдгийг дуулгая. Натуршууц боловсролын төв нь 12 дахь жилдээ үйл ажиллагаагаа явуулж байгаа Монгол дахь албан ёсны цорын ганц гишүүнчлэлтэй байгууллага юм. Та дэлгэрэнгүй мэдээллийг 996969-6, 99-769-6, 96-99-69-6 дугаараас аваарай. Хаяг хүнсний 4-р дэлгүүрээс 32-ийн уулзар өгсөх замд 18 давхар Pro One Office-ийн 4 давхар 404 тоотод байрлаж байна. Монгол улсын хөгжил дэвшилд ард иргэдийн сайн сайхны төлөө хүмүүнлэгийн ажил болон сайн үйлсийн аянга зохион байгуулсан иргэд аж ахуйн нэгж байгууллага, төрийн болон төрийн бус байгууллага, аймаг орон нутаг дүүргийг алдаршуулах
Монголын шилдэг хүмүүнлэгийн үйлсдэн 2017 ёслол хүндэтгэлийн арга хэмжээг зохион байгуулах гэж байна. Үзэгч та Монгол орон даяар хүмүүнлэгийн шилдэг үйлсдэн тодорхойлох арга хэмжээний санал асуулгад нэгдэж, иргэд аж ахуйн нэгжүүдийн мэдээллийг мөрөөдөл биелдэг байж хуудас 91 58 40 99 11 58 21 утсаар хүмүүнлэгийн үйлсдийн мэдээллийг эрүүлээрэй. Монголын шилдэг хүмүүнлэгийн үйлсдэн хамтдаа тодруулцгаая. Доолтон фильтрийн гол онцлог бол одоо байгалийн жамаар усыг шүүхтэй ижил жамаар шүүдэг. За энд бол хамгийн гадна талаар байж байгаа энэ фильтр бол цагаан одоо керамик буюу шохон фильтр гэж байна. За энэ цагаан шохоо бол одоо далай тэнгисийн оролт байдаг 150-60 сая жилийн өмнө мөхсөн далайн амьтдын яс буюу одоо манай хэлбэр бол одоо кальц буюу керамик гэж байгаа. За энэ шүүлтүүрээр хамгийн анхан шатны шүүгдэнэ. За энэ бол 0.5 микроноос том хэмжээтэй бүх энийг гадна тал дээр шүүгдүүлдэг чинь. Энд бол бохирдол нь үлдэнэ гэсэн. За энэ дээр тэгэхээр 0.5 микроноос том хэмжээтэй буюу зэв холоор хатуулгын нэгдлүүд энэ дээр шүүгдчихүүлдэг гэсэн. За цаашаа энийг нэвтэрч гарсан ус нь энэ одоо нүүрсэн фильтр дээр шүүгдэнэ. Энэ нүүрсэн фильтр дээр бол жижиг органик нэгдлүүд буюу үнэр амт шүүгддэг. За ингээд дараа нь мөнгөжүүлсэн фильтр гэдэг энэ суурьсгээр ялтсан байгаа. Тэргээр дамжаад гардаг. За тэгэхээр ингээр ус бол зэв холоор хатуулга үнэр амт нь шүүгдээд хэрэгцээт ирсэн усандаа үлддэг ийм гол онцлогтой байгаа. За доолтон фильтрийн гол онцлог бол одоо энэ цэвэрлж хэрэглэж болдгоор гол онцлогтой. За байн хэрэгэл одоо солиод хэрэглээний зардал мөн одоо хүн хүчний зардал гарахгүйгээр өөрснөө гэр ахуйдаа цэвэрлдэг. За тэгээд нэг удаа худалдаж авчгаад хамгийн багадаа 3 жил хэрэглэж агаад фильтрийг сольдог. Үндсэн байрлал нь бол одоо ингээд карантин одоо тасгуурын дээр байрлаад ингээд карантинтай шууд холбоотой байж байна. За тэгэхээр нөгөө карантины үзүүртэй холбооч суйрлахад их амархан. За ингээд холбочихно. За тэгээд эндээс бол гарч байгаа ус нөгөө зэв холоор хатуулга үнэр амт нь шүүгдсэн хэрэгцээтэй ирсэн үлдсэн ийм ус байгаа учраас одоо шууд ууж хэрэглэх боломжтой тийм. За ийм одоо тасгуурын дээр ингэж суйрлуулж байрлуулад хэрэглэдэг нэг загвар байна. Мөн тасгуурын доор ингээд дал байрладаг бас юм загвар байгаа шууд одоо цоргонд гарч ирдэг ийм загвар байна. Мөн одоо энэ төвийн шугамтай холбоод хандаа байрлуулдаг ийм халаагч байна. За эндээс бол ингээд тий халуун утан цэвэршүүлсээс гарна. Монгол улсын хөгжил дэвшилд ард иргэдийн сайн сайхны төлөө хүмүүнлэгийн ажил болон сайн үйлсийн аянга зохион байгуулсан иргэд аж ахуйн нэгж байгууллага, төрийн болон төрийн бус байгууллага, аймаг орон нутаг дүүргийг алдаршуулах Монголын шилдэг хүмүүнлэгийн үйлсдэн 2017 ёслол хүндэтгэлийн арга хэмжээг зохион байгуулах гэж байна. Үзэгч та Монгол орон даяар хүмүүнлэгийн шилдэг үйлсдэн тодорхойлох арга хэмжээний санал асуулгад нэгдэж, иргэд аж ахуйн нэгжүүдийн мэдээллийг мөрөөдөл биелдэг байж хуудас 91 58 40 99 11 58 21 утсаар хүмүүнлэгийн үйлсдийн мэдээллийг эрүүлээрэй. Монголын шилдэг хүмүүнлэгийн үйлсдэн хамтдаа тодруулцгаая. Манай сургуулийн төв 1-5 дугаар ангийн хүүхдийн хичээлийн хоцрогдол арилгах 5-аас 12 дугаар ангийн сурагчдын орос англи хэлний хичээлийн хоцрогдлыг арилган эсэлт ерхий шалгалтанд бэлтгэх шинэ ангиа нээлээ. Манай төвийн сургуулийн насны хүүхдийн сургалтын стандартыг хэрэгжүүлэн чанартай сургалт явуулж хүүхдийн мэдлэг чадвар, авьяас сэтгүү хөгжүүлэлт сурч хүмүүжийг хөгжих таатай орчин бүрдүүлэн ажиллаж байна. Бид мэрэгжлийн өндөр дадлага туршлагатай багш нартай учраас таны хүүхдийн хоцрогдлыг тодорхойлж төвшинг ахиулан сурах арга барил сургаж биедан ажиллах чадвар эзэмшүүлэхээс гадна гэрийн даалгаврыг нь хэлгүүлнэ. Даалгавар хийх явцдаа хүүхдэд мэдэхгүй зүйлийг нь ойлгуулан таниулж хоцрогдлыг 2-3 сарын дотор арилгана. Хүүхдүүдэд та нарцсан манай энэ сургалтын төв дээр хичээлийн хоцрогдлыг арилгаарай. Би та бодох дуртай. Би энэ сургалтанд явснаар өөрийгөө ойлгохгүй байсан олон тооны бодлогуудыг бодож сурсан. Манай сургуулийн төвд суралцсанаар хичээлийн хоцрогдлоо арилган мэдлэг чадвар зөв дадлаа баттган нэмэлт тусгай даалгавруудыг хийж гүйцэтгэхээс гадна хэл яриа хөгжүүлэх, урлагийн авьяасаа нийгэмлүүлэх, жүжигчин хөтлөгчийн сургалтын хөтөлбөрийг хамтдан суралцах боломжтой. Хичээл 7 хоногийн 3 өдөр нэг орохдоо 2-3 цагаар хичээлнэ.
нь суралцах цаг өдрөө сонгоо хичээлэх боломжтой гэдгээрээ давуу талтай. Та илүү дэлгэрэнгүй мэдээллийг 9981 85 96 95 58 88 дугаараас аваарай. Манай хаяг Баянбүрдээс Дүлгөөнөөр явах замд гэрэл төвийн 2 давхар дрим сургалтын төв байрлаж байна. Монгол улсын хөгжил дэвшилд ард иргэдийн сайн сайхны төлөө хүмүүнлэгийн ажил болон сайн үлсийн аянга зохион байгуулсан иргэд аж ахуйн нэгж байгууллага, төрийн болон төрийн бус байгууллага, аймаг орон нутаг дүүргийг алдаршуулах Монголын шилдэг хүмүүнлэгийн үйлсдэн 2017 ёслол хүндэтгэлийн арга хэмжээг зохион байгуулах гэж байна. Үзэгчдээ Монгол орон даяар хүмүүнлэгийн шилдэг үйлсдэн тодорхойлох арга хэмжээний санал асуулгад нэгдэж иргэд аж ахуйн нэгжүүдийн мэдээллийг мөрөөдөл биелдэг байж хуудас 9191 5840 99 11 5821 утсаар хүмүүнлэгийн үйлсдийн мэдээллийг эрүүлээрэй. Монголын шилдэг хүмүүнлэгийн үйлсдэнг хамтдаа тодруулцгаая. Монголын ирээдүйн болсон хүүхэд багчуудын хувь хүний хөгжилд нь анхаарч, гоо зүй урлагийн мэдрэмжтэй болгохыг эрхэм зорилгоо болгосон дрим сургалтын төв, өвөл цагийн нээлттэй хийж сургалтын төлбөрөөр 50% хямдрууллаа. Хэрвээ таны хүүхэд жүжиглэх, хөтлөх авяас чадвараа хөгжүүлэх сонирхолтой, өөрийгөө зөв илэрхийлж сурах хүсэлтэй, телевизэн болон тайзны уран бүтээлд дүрээ мөнхөлж үлдээх хүсдэг бол та манай сургалтанд хүүхдээ сургаарай гэж зөвлөе. Учир нь манай дрим сургалтын төвд сурснараа өөрийгөө бусдад бүрэн дүрэн илэрхийлж сурна. Хэл ярианы харилцааны зөв хөвшилтэй, урлагийн болон гоо зүй мэдлэг болно. Мөн хүүхдийн нэвтрүүлэг хөтөлж, камера, микрофонтой хэрхэн зөв харьцах мэдэгдэхүүнтэй болж, суралцах хугацаанд итвэх зүтгэлтэй, шилдэг нь байж чадвал шилдэг төгсөгчдийг реклам, кино, клипийн тоглоулгаараа давуу талтай. Бүх хичээл онлоос гадна дадлага дээр суйрлан явагддаг учраас өөрийгөө камерын өмнө хэрхэн өөрчлөгдөж, ямар ур чадвар эзэмшиж байгаагаа өдөр тутам хянаж мэдэх боломжтой юм. Манай сургалтын төвнөөс суралцах хүсэлтэй хүүхэд залуус та бүхэнд зориулан 50% хямдрал зарласан байгаа тул амжиж бүртгүүлээрэй. Сургалтанд 8-аас дээш насны хүүхдүүд суралцах боломжтой төдийгүй 7 хоногийн 3 өдөр хичээлдэг ба төлбөр 100 мянган төгрөг төгссөн хүүхдэд батламж олгоно. Танай хүүхэд манай сургалтын төвд сурах цаг өдрөө өөрөө сонгож болдог гэдгийг танд дуулгая. Манай хаяг Баянбүрдээс Дүлгөөнөөр явах замд гэрэл төвийн 2 давхарт байрлаж байна. Тавтахтай тансаг амьдралыг эрхэмлэгч та бүхэнд Орос камин зохиог танилцуулахаар бид хөрөлцөөрэй байна. За та бүхэн өөрийнхөө амьдарч байгаа хаус болон цуслангийн байшинда тансаг хэрэглээ энэхүү зуухуудыг авч тавихыг хүсэж байгаа тодорхой мэдээллийг та бүхэнд өргөе. Хатуу турш цахилгаан хосолсон нам даралтын зуухнууд нь Сибирийн хасах 50 градусын хүүтэн туршилт хийгдэж Оросын улбаны улсын шилдэг бүтээгдэхүүний шагнал хүртэж байсан онцлогтой. Эдгээр худалдаалагдаж байгаа бүх төрлийн зуухнууд нь Евро стандартын шаардлага хангасан сертификаттай тул маш чанартай таны хэрэгцээ шаардлагад бүрэн нийцнэ гэдгийг дуулгая. Нам даралтын зуух нь бол нүүрс цахилгаан хосолсон гэдгээр онцлогтой. Нэг удаагийн халаасан байхад бол 6 цагийн туршид дулаанаа барьж гэр болон таны байгаа орчныг танд дулаан байлгахын зорилттой. За нам даралтын зуух нь бол 100-аас дээш метр квадраттай байшинг бол бүрэн халаах хүчин чадалтай гэдгээр онцлогтой байгаа. За та бүхэн харж байгаачлан өөрийнхөө хэрэгцээ шаардлага тохируулаад энэ нам даралтын зуухлууд камин зуух мөн тоогоор ажилтдаг камин зуухнуудаас сонголтоо их боломжтой байгаамаа. За та бүхний харж байгаачлан миний ард бол Оросын улбаны улсын Новосибирскээс аль биесны эрхтэйгээр оруулж ирдэг Орос камин зуух гэсэн энэхүү газар маань Термофор болон Теплодар гэсэн брендийн энэхүү камин зуухуудыг оруулж ирдэг байгаа. За энэхүү камин зуухнуудыг бол та бүхэн ердөө 3-аас 4 кг-оор галалснараа нэг удаагийн галалтаар 6 цагийн туршид дулаанаа барьдаг гэдгээр онцлогтой. Эдгээр хосолсон галгаатай зуухнуудын 100 м2-аас 420 м2 талбайг халаах хүчин чадалтай зуухнууд нь дулааны шугамтай холбогдох боломжгүй амны орон сууц, албан газар, сургууль цэцэрлэг зэрэг газруудад суйрлуулан ашиглахад тохиромжтой. Камин зуухнууд нь чимэн тансаг хийцтэй төдийгүй давхар цамцтай тул тасалгааны орчны агарын урсгалыг халаадаг ба түлшний өндөр хэмнэлттэй бүрэн шаталттай тул үнс маш бага гардаг. Монд эдгээр зуухнаас гадна сэндвичийн яндан, инженерч яндан худалдаалж байгааг дуулгая. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг 88 10 40 79 дугаараас аваарай.
UFC групп нь байгалийн цэвэр часарганыг боловсруулан ямар нэгэн химийн нэмэлт бодис хэрэглэлгүй үйлдвэрлэж хэрэглэгчдэд хүргэдэг учраас 100% байгалийн гаралтай хүний бие эрүүл мэндэд онцгой аж тустай бүтээгдэхүүн болж чаддаг. Ханиад томоо ихсдэг өвлийн энэ үйлрэлд хүн бүрийн амин дэмийн дутагдлаас сэргийлэх, дархлаагаа дэмжих зорилгоор UFC группийн шилмэл сортын часарган жимсээр үйлдвэрлэсэн био часарганы өтгөрүүлсэн шүүсийг сонгож өдөр тутам хэрэглэж заншаарай гэж зөвлөж байна. За манай бүтээгдэхүүн чанар органик шин чанарыг алдагдуулахгүйгээр төрөл бүрийн химийн гаралтай нэмэлт амт өнөр өнгө оруулагч нэмдэггүйгээр давуу талтай байгаа. Эрс тэрс уур амьсгал буюу хасах 45-аас нэмэх 50 градус буюу 90 градусын хэлбэлцэд дургадаг учраас бус газар ургадаг жимснээсээ эрдэс, амин хүчил, тосны агуулмжаагаараа өндөр байдаг. Иймээс хэрэглэгчд маань био цэцэрхний жүүсийг тогтмол хэрэглэснээр өдөр тутмынхаа амин дэм болон витаминыхаа хэрэгцээг бүрэн хангах боломжтой юм аа. UFC группийн часарганы чихэртэй болон чихэргүй цэвэр шүүс, часарганы цэвэр тосыг үйлдвэрлэдэг ба био часарган шүүсийг 2 литр усанд найруулж шууд хэрэглэдэг учраас гэр бүлийн бүх гишүүд хамтдаа ууж хэрэглэхэд элдв өвчнөөс өөрчлөн сэргийлэх давуу талтай юм. Би 2 настайгаас эхэлж био часарганаа хэрэглэсэн эрүүл амьдрмаар байвал биогоо дуугаад юм штэ. Жимсний хаан гэгддэг часарган жимсээр үйлдвэрлэсэн амт чанар сайтай био часарганыг хэрэглэх нь цусыг шингэлэх, уушиг илгэний олон төрлийн өвчин болон таны арьс гоо сайханд онцгой сайн нөлөөтэй гэдгээрээ онцлог юм. Мөн эмэгтэйчүүдийн өвчин ханиад томооноос өөрчлөн сэргийлэх аж тустай учраас таны хэрэглээнд тохируулан хийсэн савлгаа хэмжээний сонголттой био часарганыг сонгож хэрэглээрэй. Deluxe автоцентр. Та автомашиныхаа өвлийн үйлчлэгийг хийлгэх гэсэн үү? Хараахан хийлгэж амжаагүй бол танд туслая. Өвлийн үйлчлэгийг хийлгэхэд 3 зүйлийг анхаарах хэрэгтэй. 1-р чанар, 2-р найдвартай байдал, 3-р мэдээж баталгаа. Энэ бүхэн яагаад чухал вэ гэж юу? Одоо танд тайлбарлая. Улаанбаатар хотод 420 мянган тээврийн хэрэгсэл өдрөөр зорчиж байна. Үүнийг дагаад автозасварын төвүүд ч их болсон байна. Мөн дээр нь хувийн гаражтай хүмүүсийг тооцвол бас олон тоо гарах байх. Үүний хэрээр үйлчилгээний чанар, баталгааны талаар яригдана. Эрэг боолт дутуу чангалахаас авахуулаад засварчдын санаандгүй алдаанаас болж та бидний амнаас эрүүл мэнд шалтгаалж байдаг. Энэ бүх асуудлыг шийдсэн цогц үйлчилгээтэй газар бол Deluxe автоцентр юм. Автомашины засвар үйлчилгээний салбарт олон жил ажилласан 40 гаруй мэргэжсэн механик, инженер, техникийн ажилчидтай. Оншилгоо засвар үйлчилгээ бүр баталгаатай. Автодэдгүүрийн мэргэжлийн баталгаатай засвартай. 2D, 3D тэнглэг тохиргооны аппарат, оншилгооны stand wash, гэрлийн тохиргооны аппарат, урдны хайр цагны шингэн солигч аппарат гэх мэт мэргэжлийн багаж тоног төхөөрөмжүүдийг бид байнга ашигладаг. Япон, Солонгос, Америк нэгдсэн улс, Герман, Оросын улбаны улсын тус тусалгааны материал, шүүгчүүд автохимийн бүтээгдэхүүн болоод хөдөлгүүрийн аях бай дангийн 2000 орчим төрлийн бараа бүтээгдэхүүний сонголттой. Сайн бацхан эрхэмж жолооч нараа Deluxe автоцентрийн 2 дугаар салбарын хулдааны зөвлөх халуун байна. Хүдний эрч чангарч өвөл хаяанд ирж байгаа тул жолооч та бүхэн автомашиныхаа моторын тос, крохны тос, салооны шүр, агаар шүр, хөргөлтийн шингэн гэх зэрэг техник үйлчилгээгээ хийлгүүлээрэй. 1-р салбар Баянгол дүүргийн 3-4-р хорооллын эцэст од цогцлбарын замын хойд. 2-р салбар Баянгол дүүргийн 3-4-р хорооллын эцэст хаш цогцлбарын баруун тал. 3-р салбар Баянгол дүүрэг баруун дөрвөн зам Сод Монгол шатган түүхийн станцын зүүн тал. Deluxe автоцентр. Тавтахтай тансаг амьдралыг эрхэмлэгч та бүхэнд Орос камин зохийг танилцуулахаар бид хөрөлцөөрэй байна. За та бүхэн өөрийнхөө амьдарч байгаа хаус болон цуслангийн байшиндаа тансаг хэрэглээ нэлгүй зуухуудыг авч тавихыг хүсэж байгаа бол тодорхой мэдээллийг та бүхэнд өргөе. Хатуу турш цахилгаан хосолсон нам даралтын зуухнууд нь Сибирийн хасах 50 градусын хүүтэн туршилт хийгдэж Оросын улбаны улсын шилдэг бүтээгдэхүүний шагнал хүртэж байсан онцлогтой. Эдгээр худалдаалагдж байгаа бүх төрлийн зуухнууд нь Евро стандартын шаардлага хангасан сертификаттай тул маш чанартай таны хэрэгцээ шаардлагад бүрэн нийцнэ гэдгийг дуулгая. Нам даралтын зуух нь бол нүүрс цахилгаан хосолсон гэдгээр онцлогтой. Нэг удаагийн халаалсан байхад бол 6 цагийн туршид дулаанаа барьж гэр болон одоо таны байгаа орчныг тань дулаан байлгахын зорилттой. За нам даралтын зуух нь бол 100-аас дээш метр квадраттай байшинг бол бүрэн халаах хүчин чадалтай гэдгээр онцлогтой байгаа. За та бүхэн харж байгаачлан өөрийнхөө хэрэгцээ шаардлага тохируулаад энэ нам даралтын зуух болоод камин зуух мөн одоо тогоор ажилтдаг камин зуухнуудаас сонголтоо их боломжтой байгаамаа. За та бүхний харж байгаачлан миний ард бол Оросын улбаны улсын Новосибирскээс аль биесны эрхтэйгээр оруулж ирдэг Орос
камин зуух гэсэн энэхүү газар маань Кермафор болон Диплодар гэсэн брендийн энэхүү камин зуухуудыг оруулж ирдэг байгаа. За энэхүү камин зуухнуудыг бол та бүхэн ердөө 3-4 кг-оор одоо галалснараа нэг удаагийн галалтаар 6 цагийн туршид дулаанаа барьдаг гэдгээр онцлогтой. Эдгээр хосолсон галгаатай зуухнуудын 100 м2-аас 420 м2 талбайг халаах хүчин чадалтай зуухнууд нь дулааны шугамтай холбогдох боломжгүй амны орон сууц, албан газар, сургууль цэцэрлэг зэрэг газруудад суйрлуулан ашиглахад тохиромжтой. Камин зуухнууд нь чимэн тансаг хийцтэй төдийгүй давхар цамцтай тул тасалгааны орчны агаарын урсгалыг халаадаг ба түлшний өндөр хэмнэлттэй бүрэн шаталттай тул үнс маш бага гардаг. Монд эдгээр зуухнаас гадна сэндвичийн яндан, инженерч яндан худалдаалж байгааг дуулгая. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг 88 10 40 дугаараас аваарай. Насны хосууд жирэмслэлтээс хамгаалах арга хэрэглэхгүй. Тогтмол бэлгийн харьцаанд байсан нөхцөлд 1-1.5 жилийн хугацаанд жирэмслэхгүй байхыг үргүйдэлтэй гэр бүл гэдэг байна. Сүүлийн үед монголчуудын дунд хэдийнэ танил болоод байгаа. Үргүйдэл нөхөн үржихийн зүүн Азийн холбооны тэргүүн, зөвлөх зэргийн эмч, ангаа ухааны доктор профессор СЭЛ эмнэлгийг үүсгэн байгуулагч доктор Бумча Чой өөрийн СЭЛ эмнэлгээ Монгол улсад нээгээд байгаа лээ. Тэрээр энэ тухайга сайн байцгаана уу? Миний бие 2010 онд Монгол улсад анхныхаа альчилыг хийж байсан бол өнөөдрийн хүртэл энэ 6 жилийн хугацаанд төлөвлөгөөт ажил хэргийн дагуу хэдийнэ 50 гаруй удаа Монгол улсад зочилжээ. Монголын олон гэр бүлүүд СЭЛ эмнэлэгт айлчлан эмчилгээ үйлчилгээнд хамрагдсан бөгөөд үүнээс 350 гаруй гэр бүлүүд үр шилжүүлэн суулгах ажилбарын тусламжтайгаар жирэмсэлж 100 гаруй гэр бүл мэс засал болон өндгөн эсийн идэвхжил, үеийн хяналт, эмчилгээ гэх мэт бусад аргаар жирэмслээд байна. Мэдээж 2 ихэр, 3 ихэр төрсэн тохиолдолч нэлээд байгаа. Монголд очих болгондоо тэднийг эрүүлэнх өсөж боожж байгааг харахад үнэхээр сэтгэл хангалуун сайхан байдаг. Бидний хувьд олон гэр бүлүүдийн хүсэл мөрөөдөл болсон өөрийн СЭЛ эмнэлэг Монгол улсын гигантын цогцлборт нээсэндээ туйлын их баяртай байна. Гэр бүлүүд ихэнхдээ Солонгос улсад очиж үр шилжүүлэн суулгах ажилбарыг хийлгэх гэж ирж очих тийз, визний асуудал, очоод байрлах буудал гээд маш олон зардлыг үр шилжүүлэх ажилбар дээрээ нэмж гаргадаг. Харин Монголд нээгдсэн манай СЭЛ эмнэлэг бол яг л Солонгостой адилхан хамгийн сүүлийн үеийн техник хэрэгсэл, лабораторитой бөгөөд эмбриологч үргүүдлийн эмч нар маань энэ чиглэлээр тууштай ажилласан маш сайн чадварлаг боловсон хүчин байдаг учраас та бүхэн бидэнд найдаж болно. Биднийг өнгөрсөн хугацаанд дэмжиж, ихтгэл үзүүлсээр ирсэн цаашиж хамтдаа байх эрхэм үйлчлүүлэгчдэд дахин талархал илэрхийлье. Монголын СЭЛ эмнэлэгт хийгдэж байгаа олон шинжилгээнүүдийн нэг нь эрэгтэй өргүүдлийн шинжилгээ юм а. Энэ шалтгаанаа мэдээгүй ч мэдсэн ч бусдаас нууж дотроо шаналж явдаг эрэгтэй өргүүдлийн шалтгаантай үйлчлүүлэгчдэд түгээмэл хийгддэг ТС буюу төмсгнөөс эр бэлгийн хэс гаргаж авах ажиллаврыг энд хийж байгаа юм байна. Сайн бацхан уу? Өргөдлөг ихээр л хүмүүс эмэгтэйчүүд буруутай мэтээр ханддаг. Гэвч сүүлийн үед эрэгтэй өргөдөл элбэг тохиолддог болоод байна. Гэхдээ эрэгтэй өргөдлөгч эмчилж болдог. Манайхан маш сайн эмбриологч болон орчин үеийн дэвшилтэт технологи бүхий лабораторитой шинжилгээ хийлгсэн өвчтөн бүрийн мэдээлэл телемедицин буюу цахим хэлбэрээр чой эмчид очдог. Ингэснээр бид харилцан ярилцаж энэ асуудлыг шийддэг юм а. Энд нэгдсэн эмнэлэг маш тохиолог саруулхан байртай, гаднаа автомашины зогсоолтой, координаторуудны гэр бүлийг халуун дулаанаар угтан авдагаас гадна хэрэглэгчдийн нууцыг маш сайн чандлан хадгалдаг юм а. Өргөдөл гэдэг хамгийн эмзэг асуудал. Тухайлбал олонний танил, соёл урлагийн одоч ч юм уу улс төрчид нэртэй бизнесмэнүүд корпорацид өртчихвээ гэж их санаа зовдөг. Энэ тухай бусад хүмүүс мэдчихвээ гэж сэтгэл шаналдаг олон гэр бүлүүд ч байдаг. Тэгвэл эдгээр хүмүүст зориулан тусгайлан цаг гаргаж өгдөг гэд олон давуу талууд манай СЭЛ эмнэлэгт байдаг. Хүний эрхэмч ангаа ухааны магистр Намшрын наран гэрэл. Тэрээр Омскийн үндэсний ангаахын шинжлэх ухааны их сургууль, Монгол улсын ангаахын шинжлэх ухааны их сургуулийг төгссөн бөгөөд Харвардын ангаахын их сургуулийн холын зайн сургалт, их барих эмэгтэйчүүд судлал, өргөөдөл, дурангийн хагалгаа, гистероскопийн академик курс зэрэгт мэргэжил дээшлүүлж суралцсан бөгөөд олон жилийн дадлаг туршлагатай тэрээр эд үгээ Монгол СЭЛ эмнэлэгт эмэгтэйчүүд өргөөдлийн эмчээр ажиллаж байна. За манай СЭЛ эмнэлэг бол 2017 оны 2 сараас эхлэн үйл ажиллагаагаа явуулан одоо багагүй хугацаа өнгөрөөд байна. Энэ хугацаанд ойролцоогоор бид нар 300-аад үндгээс гаргах ажилбар 150 үр шилжүүлэн суулгах буюу
IVF ET ажиллабар хийгээд байна. Мөн бол ирээсийг гаргаж авах одоо ажиллабар буюу тестийн хагалгаа бас манай эмнэлэг дээр хийгдээд бас амжилттай энэ ажиллабарын төсөлмжтэйгээр амжилттайгаар ирээсийг төмсгнөөс гаргаж аваад ингээд хөлдөөж хадгалаад түүгээрээ үр шилжүүн суулгахад орсон бас нэлээд олон гэр бүлүүд байгаа. Мөн энэ хугацаанд манай эмнэлэг бол баггүй одоо танигдаж эхэлсэн гэж би бодож байна. Тэгэхээр манай эмнэлгийн одоо тусламжтайгаар жирэмсэн болсон маш олон эхчүүд мөн хяналтанд явж байгаа жирэмсэн эхчүүд бол байгаа. Тэгээд цаашдаа ч гэсэн манайх энэ одоо үршилжүүлэн суулгах, жирэмслэх, туслах аргуудаар жирэмсэн болсон хувиа амжилтынхаа хувийг улам ахиулахын төлөө маш их чармайж хүчин чадлаа дайчлан ажиллаж байна. Хуруу шилний хүүхэд олох мис ажиллбарын дараа бие болон сэтгэл санаагаар амгалан тайван байх нь чухал. Болж игэл интернетийн болон бусдын ам дамжсан яриа зөвлөгөө эмчилгээнээс зайлсхийхэн дээрээ. Юу юунаас илүүтэйгээр эмчтэйгээ болон өөртөө итгэлтэй байх нь сайн үр дүнд хүрэхэд тустай гэдгийг зөвлөдөг байна. Эмчилгээний хувьд хуруу шилний хүүхэд олох мис ажиллбараар хурдан хугацаанд жирэмсэн болж болох ч гэлээ цаг хугацаа болон санхүүгийн тал дээр багагүй зардал гардаг байна. Би өргөдлийн чиглэлээр олон жил ажиллаж байна. Энэ чой эмчийн хувьд хоёр дахь үеийн төлөөлөлтүүдийг бид хоёр багш шавийн барилгатай. Миний хувьд Чамнамын их сургуулийн эмнэлэгт ажиллаж байгаад одоогоор ЗЛ эмнэлгийн ерөнхий зөвлөх эмчээр ажиллаж байна. Монгол гэхээр солонгосчууд адилхан хөх толгод ахын дүүс гэж ихэд тааламжтай хүлээн авдаг. Эрт үеэс бид нар найрсаг харилцаагаа хадгалаар ирсэн. Гэр бүл болоод амьдрал эхлэхэд хамгийн чухал нэг зүйл нь үр хүүхэд байдаг. Үр хүүхэдгүй гэр бүлүүдтэй уулзахад ерөнхийдөө тогтворгүй байдал ажиглагдах тал байдаг. Хүүхэд гэдэг бол гэр бүлийн нэгэн чухал гишүүн юм. Сүүлийн үед гэр бүлүүд маань өргөдөл гэсэн бэрх шалтгаантай тулгарч байна. Солонгосчуудын хувьд л 10 гэр бүлийн 6 нь өргөдөлтэй байна. Дэлхийн түвшинд харахад улс орнууд ерөнхийдөө адилхан байгаа болов уу гэж бодож байна. Ийм гэр бүлүүд маань өөрөөрөө жирэмслэх боломжгүй болохоор өргөдлийн талаар эмчилгээ онцлогоо хийлгэх хэрэгтэй болж байгаа юм а. Үүнээс гадна маш олон гэр бүлүүд үр шилжүүлэн суулгахаас өөр аргагүй байдал орох тохиолдлууд гарч байна. Бидний хувьд энэ гэр бүлүүдэд туслаж ад жаргалтай, ирээдүйдээ эрүүл гэр бүлийн төлөө чадах бүхнээ дайслан ажиллаж байна. Ангаах ухааны сүүлийн үеийн чухал ололт амжилт гэвэл яахан аргагүй ART буюу нөхөн үржүүн холбогдолтой үр шилжүүлэн суулгах ажиллбар бол их нарийн ур чадвар шаардсан ажиллбар тооцогдгоо. Эрт үед хүүхд төрүүлдэггүй хэмээн буруугаар ойлгох асуудлууд их байсан явдлыг шийдвэрлсэн том амжилт юм а. Өргөдөлтэй гэр бүлүүд маань итгэл найдвараа алдахгүй бас нэгэн боломж бололцоо байгаа гэдгийг нотлон хамтдаа байх хэрэгтэй юм а. Тийм ч учраас үр шилжүүлэн суулгах ажиллбар хийлгэж буй гэр бүлүүдэд зөвлөхөд эргэж буцалтгүйгээр эмчилгээ хийлгэж буй эмч мэрэгжилтэндээ итгэлтэй байж заавар зөвлөгөөг сайн сонсноор ихэнх гэр бүлүүд маань амжилттай жирэмслэлтийг үзүүлж чадаж байгаа юм а. Мэдээж хүнд хэцүү үед байх хэдий ч эцээ хүртэл итгэл найдвараа алдалгүй эмчтэйгээ хамт орч зөвлөлдсөний үр дүнд амжилттай жирэмсэн болж чадна гэдэг итгэлтэй байгаасаа гэж хүсэж байна. CL үр шилжүүлэн суулгах төв гигантын цогцол бол нэгтлээ. 안녕하십니까. Сайн байцгаана уу? Миний хувьд Солонгостой төдийгүй Аздаа тэргүүлэгч ангаах ухааны доктор профессор Чой эмчийн үндэслэн CL эмнэлэгт ажиллаж энэ эмнэлгээр овоглуулах болсондоо туйлын их баяртай байна. Ингээ та бүхэндээ өөрийн туршлага дээрээ суурилсан хэдэн цөөн зөвлөгөөг өгье. Хуруу шилний хүүхэд олох мис ажиллбар хийлгэх гэж байгаа хүмүүс юуны өмнө бие болон сэтгэл санаагаар амгалан тайван байх нь юунаас илүү чухлаа. Болж игэл интернетийн болон бусдын ам дамжсан яриа зөвлөгөөнөөс татгалзах хэрэгтэй. Яагад гэвэл хүн бүрийн биеийн физиолог аливаа зүйлийг хүлээн авах чадвар харилцан адилгүй шүү дээ. Юунаас илүүтэйгээр эмчтэй болон өөртөө итгэлтэй байх нь инхрийн үрээ элхэндээ тэврэхэд их үүргийг гүйцэтгэнэ. Эмчилгээний хувьд хуруу шилний хүүхэд олох мис ажиллбараар хурдан хугацаанд жирэмсэн болж болох ч гэлээ тухайн гэр бүлээс цаг хугацаа болон санхүүгийн зардал багагүй гардаг нь нууц биш юм а. Монголд нэгдсэн энэхүү CL эмнэлгийн нийт төлбөр нь Солонгос улсынхтай харьцуулахад 30-аас 40 орчим хувь хямд байдаг. Харин чанарын хувьд яг адилхан. Эх орондоо дассан орчиндоо гэр бүлийнхээ халуун дулаан уур амьсгал донд байгаа эмэгтэй амархан жирэмслэх нь дамжиггүй шүү дээ. Та бид нар маш азтай хүмүүс. Хэрвээ энэ үеэс ердөө 10-аас 20 жилийн өмнө төрсөн бол та хүүхэд үрчилж авахаас өөр аргагүй байдалд хүрнэ. Харин одоо бол хүүхэдгүй эмэгтэй
гэж байхгүй, зөвхөн хүүхэд гаргаж чадахгүй байгаа л гэсэн үг юм а. Өөрөөр хэлбэл өөрийн оншоо тодорхой мэдхэд үр шилжүүлэн хуруу шилний гэгдэх аргаар жирэмслэж болох боломжтой болсон явдал юм а. Миний хувьд чой эмчийг их хүндэлж биширдгээ. Өөрийн хөрөнгө мөнгө сэтгэл санаа гэд бүх зүйлээ монголчуудад зориулан эмнэлгээ хүртэл Монголд нээсэн явдалд. Түүнийг олон гэр бүлд хайрын бэлэг болсон үр хүүхэдтэй болгох гарц замыг нээн гэрэлтүүлж өгч байгааг бурхан хараад хүртэл баярлдаг үзээ. Нэг удаа чой эмч надад хэлж байсан юм. Монголын гэр бүл өнөр олон болоорой гэсэн монгол үг байдаг. Тийм ээ, би ч гэсэн энэ үгэнд дуртай болсон. Монгол гэр бүлүүд өнөр олон болох болтугай. Ийхүү Азийн өргүүдийн холбооны гишүүн өргүүдлийн шилдэг эмч, ангаах ухааны доктор профессор Чой эмч өөрийн эмнэлгээ зайсангийн гигантын цогцлборт нээлээ. Сэл эмнэлэг сайн эмбриологч болон орчин үеийн дэвшлэлтэй технологи бүхий лабораторитой. Мөн Монголын болон Солонгосын шилдэг эмч нар үр шилжүүлэн суулгах ажилбарыг удирдан ажиллаусаар байна. Эмнэлгийн талаарх дэлгэрэнгүй мэдээллийг та доор хуудаснаас лавлаарай. CL үр шилжүүлэн суулгах төв гигантын цогцлборт нээгдлээ.